Сонирхолтой үзэгч та бүхэнд баярлалаа. Арим төргийн үзэгчтэй. Тэгэхээр манай мэдээний өрөөндийн удаад интернет эмнэлгийн совилхон албаны дарга Сохиала Роханы хүрэлцэн ирээд байна. За танд арим төргийн ярилцахаар ирсэн танд баярлалаа. Good evening. Thank you for coming. Thank you for the opportunity. Appreciate it. За намайг бүрсэн маш баярлалаа. Интернет эмнэлгийн талаар монголчууд баг зэрэг мэддэг баха. Тэгэхээр эхлээд та юуны төрөнд өөрийгөө танилцуулахгүй юу? People don't know much about Intermed Hospital at this moment. Can you first of all introduce about yourself? Yes, I'll be happy to. My name is Sohaila Rohani. I have been a nurse for 35 years, and I have worked in the United States, in America for all this time, and I've been in leadership roles the whole time. And I've had the privilege to work at the Intermed Hospital since November. За сайн байцгаана уу, намайг Сохиала Рохани гэдэг. Би 35 жил сувлагчаар бол ажиллаж байгаа. За интермед тэмдэглэгт одоо 11 сараас хойш сувлахын албаны дараагаар ажиллаж байна. Насан туршдаа одоо 35 жил Америк улсад сувлахын албаны дарга гэх зэрэг сувлагч гэх зэрэг ажлуудыг хийж байсан. Монголчууд сувлагч гэдэг хүнийг эмчит тусалдаг хамгийн гол хүн гэдгийг сайн мэддэг. Тэр нь одоо юу гэхээр өөрөлдөл тариа хийдэг, одоо эмчилгээ хийдэг хамгийн гол хүн гэдгийг мэддэг л дээ. Гэтэл орчин үед бол сувилгын шинжилгээ ухаан өөрөө бие даасан шинжилгээ ухаан болж хөгжсөн байна. За эндээс харахад бол сувилгын гэдэг одоо ойлголтыг үзэгчдээс тодорхой тайлбарлах шаардлага гарч ирж байна л да. Та энэ дээр ямар тайлбар өгөх вэ? As we anticipate that nurses are doctors' best partners, and then they help with the injections and help with wound care. So, but these days nursing has become a new science. So, can you explain about nursing and your opinion on this? Yes, the nursing has changed. Even in the United States, throughout my experience of 35 years, I have seen it change. It has come from the doctor being the captain of the ship, or the only or more responsible for the patient care, to a more collaborative teamwork. So in this team, patients spend more time with the nurses, not the doctors. Doctors give orders, nurses carry it out, but nurses also need to be very much aware of patient condition, so they would have to assess the patient and also figure out whether the doctor's orders need to be carried out at that moment, or the doctor needs to be consulted, or that other modality of treatment is needed. За сувилгуу гэдэг байна өөрөө хувьсан өөрчлөгдөж байгаа нэг шинжилгээ ухаан юм. За 35 жилийн турш ажиллахдаа би энэ одоо өөрчлөлтийг бол мэдэрч ирсэн байгаа. За ингээд сувилгуу эмчнэр гэдэг маань болохоор ер нь нэг одоо онгоцон дээр ажиллаж байгаа хүмүүстэй. Эмчнэр маань болохоор одоо ахлах хийж явж байгаа, сувилагчнар маань болохоор тэнд ажиллаж байгаа ажиллангууд гэж автай. За сувилагчмын хийх үстэй өөрөг ажил нь болохоор эмчи одоо заасан зааврын дагуу үйл ажиллагаагаа явуулах одоо чиг үүрэгтэй байж байгаа. За энэ маань өөрөө өөрчлөгдөд одоо сулхуу гэдэг нь өөрөө тусдаа тий шин мэрэгжил шинжилгээ ухаан болоод ирж байна гэсэн. So one of the things that is really important for us is to develop the nursing profession as an independent profession, as its own and autonomous, and a lot of work needs to go into that. And as for myself, I have been a nurse for 35 years, and I wear my nursing pen that I've had upon graduation for all these years very proudly. За ингээд суулгах гэдэг шинжилгээ ухаан маань өөрөө одоо бие даасан шинжилгээ ухаан болох одоо хэрэгтэй байгаа. Одоо явж байгаа болж байгаа. За тиймээс суулгах гэдэг нь би өөрөө суулагч гэдгээр маш их бахархдаг. 35 жил суулагчаар ажиллахдаа одоо энэ ингэртэй зүйлсэн шаар тэмдэг маань анх сургууль төгсгөтл авч ирсэн тий. Тэгээ энийгээ би маш их бахархалтайгаар ингэж зүудгээ. Интермед эмнэлэг байгуулагдаад 1 жилийн хугацаа өнгөрч байгаа юм байна. Тэр танаа эмнэлгийн хувьд яг сувилгын чиглэлээр ямар ажил хийж байгаа талаараас үзэгчтэй мэдээлэл өгвөл. The Intermed Hospital has been open for 1 year, and what are the nursing activities that we're carrying out throughout this year? Please explain in detail. So some of the nursing activities that we're carrying, obviously we have the same specialties that the hospitals have here in Mongolia, because specialty nursing still is very much valued. As for our nurses, we have been working on, we've identified that there are some gaps. There's gaps in communication, and we have been working on communication. We've been working on critical thinking. There are many classes we have been given. We have changed nursing ratios from
what they were to minimize that ratio to 4 to 1 nursing, 4 patients to 1 nurse in the adult units, and then 3 patients to 1 nurse in the pediatric unit. Сувилхан зүгээс бид маш их олон зүйлийг хийсэн байгаа. За бусад эмнэлгүүдтэй харьцуулах юм бол мэдээж сувилхан одоо чиглэлүүд маань одоо бүгд байж байгаа гэсэн. Гэхдээ бид нар энэ чинь сургалт хүчлийг бол илүү төлхөө оруулж өгсөн байгаа. За тэрнээсээ гадна сувилагч үйлчлүүлэгчийн харилцааг бид нар илүү багасгаж өгсөн байгаа. Бусад газруудад жишээлбэл нэг сувилагчид 10 хүн ногт тосон бол манай эмнэлэгт нэг сувилагчид 4 хүн тасагттай том хүмүүс хүүхдэд жишээлбэл 3 хүн үйлчлүүлэгч нэг сувилагч доногтохоор ингэж We have also created nurse educators for each specialty in each unit so they can keep the staff educated on their specialty. We have created nursing rounds, which is every hour they round on the patient, and we want the nursing to continue to focus on the patient and the family care. За сургалт үйлчлэлийн талаас хамбал бид нар тасаг бүрт одоо сургагч, сувилагч гэж одоо томилж өгсөн байгаа. Тухайн хүмүүс маань тасгийнхаа хүрээнд одоо мэрэгжлийн ур чадварыг сайжруулахын тулд сургалт сувилагч нартай явуулна. Тэрнээсээ гадна цаг болгоны тойр үзлэг гэж одоо нэмэлтээр оруулсан байгаа. Тэрэн дээр одоо сувилагч нар маань үйлчлүүлэгчийг цаг болгон одоо өрөөнд нь орж эргэх шаардлагатай бүх зүйлд нь одоо туслах ямар үйлчлэг үзүүлэх тэр юмтай үйлчлүүлнэ гэсэн. And we feel like patient care is the responsibility of all of us. It's a collaborative effort. It's a teamwork. За үйлчлүүлэгчийг бид нэр хамгийн гол нь номерт 1 тавьж үйлчлүүлэгчийн төлөө ажиллах хэрэгтэй. Үйлчлүүлэгчийн төлөө ажиллана гэдэг маань бүх одоо мэрэгчлэлтэнүүд маань хамтран ажиллах ёстой байгаа. Энэ бол хамтын ажиллагааны үр дүн юм аа. Танай эмнэлэг олон улсын магадлалын идэвхжүүлэгдсэн GCI гэсэн магадлалын идэвхжүүлэг авахар ажиллаж байгаа гэж сонссон юм байна. Тэгэхээр энэний төлөө танай эмнэлэг яаж ажиллаж байна вэ? Хэрхэн юу хийж байна вэ? So we have heard that you are planning to get GCI accreditation for your hospital. So what are the activities that you're doing at this moment to achieve that? Right. Some of the activities actually with or without JCI standards, we are working towards bringing the Intermed Hospital to the international quality patient care environment. And for that, we need to do certain things. And some of these things that I mentioned earlier is educating the nurses and also bringing standards that have not been in practice. So we will be the first ones to practice that here in Mongolia. За түрүүний дурдж хэлсэн хэд хэдэн жишээнүүдийн дагуу бид нар үйл ажиллагаа болон мөрдөд хийгээд явж байгаа. Жишээлбэл сувилчнараа илүү сургах, хөгжүүлэх, дэвшүүлэх гэх маягаар. JCI стандартыг одоо олон улсын магадлалыг авсан аваагүй ч гэсэн одоо олон улсын стандарт гэж бол одоо эмнэлгийн үйлчилгээний стандарт гэж байдаг. Тэрнийг авахын тулд бид нар одоо энэ үйл ажиллагаануудаа өргөжлүүлэн хийж авах одоо шаардлагатай хийх хэрэгтэй байдаг. So the JCI standards is that it's a patient, all of our care, collaborative care, is a patient-centered care. So patient is number one at the center of all of our activities. За JCI олон улсын магадлалын идэвхжүүлэг гэдэг маань өөрөө үйлчлүүлэгч бид нар төвдөө үйлчлүүлэгч төвдөө үйлчлэгээ үзүүлэх, түүнд чанартай аюулгүй байдал, аюулгүй үйлчлэгээ үзүүлэх зорилготой бид нарын хамтын ажиллагаанаас үүдсэн үр дүн юм аа. Танай эмнэлгээр үйлчлүүлээд гарахад яг сувилгын чиглэлээр ямар үйлчлэгийг танай үйлчлүүлэгчид авах бүрэн боломжтой. Бусад яг ижил төрлийн үйл ажиллагаа явуулдаг олон улсын нэр хүндтэй эмнэлгүүдээс хамгийн гол онцлог гэж нэрлэвэл танай эмнэлгийн юу байгаа вэ? So once you visit your hospital, what kind of nursing care we will receive, and compared to other hospitals, international or international standard hospitals, what are the highlights of your hospital nursing care? So the expectation is, as I mentioned, patient-centered care. And when patients come to us in our outpatient department, after they check in and register, they get an ID card, and then they go to the nurse. The nurse does a basic vital signs and the initial assessment, and then takes them to the specialty nurse, and they do their further assessment and manage the patients of the specialty doctor. So if the patient needs to be admitted, they are admitted to our inpatient ward. If they are not admitted and they just need a treatment, then they go to our a unit that we call daycare center. So they go there, they're there, remain maximum of 4 hours. They get their infusion, their treatment, and then they go home.
За цоцлогын төрөний хэлдгээр бид нэр хамтарсан одоо бүх тасгнуудаар хамтарсан цоцлогын тусламж үйлчилгээг үзүүлэх хэрэгтэй байдаг. За жишээлбэл үйлчлэгч маань амбулаторийн хэсгээр орж ирэхэд бүртгэгчд маань бүртгүүлсний дараа ID карт авдаг. Тэр картаа авсныхаа дараа цоцлогын постн дээр сувлагч маань амин үзүүлэлтийн үзэг, өндөр жингийн үзэх зэрэг ажлуудыг хийгээд дараагийн сувлагчид тухайн үйлчлэгчийг хүлээлгэн өгдөг. За тухайн авсан сувлагч маань үйлчлүүлэгч хаад эмчтэй уулзах одоо явцыг нь одоо зохион байгуулж өгөөд дараа нь тухайн амбулатороос үйлчлүүлэгч маань гарч ирээд хэвтэн эмчилүүлэх шаардлагатай байх юм бол хэвтэн эмчилүүлэх тасаг руу одоо шилжиж байна. Тэнд маань сувлагч маань өдөр тутмын үйл ажиллагааны одоо асаргаа сувлгааг үзүүлнэ. Хэрэв хэвтэх шаардлагагүй өдрийн эмчилгээнд одоо тариа илгээд ч юм эмчилгээ хийлгээд гарах тохиолдолд бидний өдрийн эмчилгээний тасаг гэж байдаг. Тэнцээ очоод сувлгын тусламж үйлчилгээг бол авах боломжтой байдаг тийм. Одоогоос яг 1 жилийн өмнө буюу 5 дугаар сарын 7-ны өдөр интермед эмнэлэг байгуулагдчихсэн түүхтэй. Тэгэхээр яг 1 жилийнхаа ойгоор та бүхэн ямар үйл ажиллагаа зохион байгуулах гэж байна? So exactly a year ago on May 7th we have opened our hospital. So our anniversary is coming up. So what are the activities within the area we are planning or we are doing? So we have a 3-month campaign on Healthy Future. That's part of our work that we're doing. We have the celebration of Nurses Day coming up on May 12th, and then the celebration of the Midwife Day on May 5th. And our anniversary falls on May 7th. So we have we did a special pricing look on our health screen department so that it makes it more affordable to accommodate a lot more people. We also had treatment and exams and lab tests and consultation for free for 40 people that were 40 of our patients who were in a wheelchair. We had an NGO activity just this past weekend, which our doctors and midwives and nurses saw patients and they went to the area where the NGO clinic was, and they went and treated and consulted these patients and children. We also have another campaign with the blood donating for our staff. That's going to happen within the next couple of weeks. And also we have boxes in our lobby that have for books and toys and clothing for the underprivileged children. За энэ хөө нээлтийн үйл ажиллагааныхаа өрөөнд бид нар хэдэн одоо үйл ажиллагааг бол явуулж байгаа. За үүнтэй холбогдол 5 сарын 7-нд бол манай нээлттэй 1 жил явуулж байгаа. Тэрнээс гадна 5 сарын 5-нд их баригч нарын өдөр гэж болж байгаа. 5 сарын 12-нд суулгын олоосын суулгч нарын өдөр гэж болж байгаа. Тэгээд эдгээрээ бүдийг нийлүүлсэн нэлээд үйл ажиллагааг явуулж байгаа. Тэрний нэг нь болохоор өрчлөн сэргийлэх үзлэгийн одоо дэмжих одоо багцуудыг бид нар багц шинжилгээнүүдийн хямдралыг бол зарлж өгсөн байгаа. За тэрнээс гадна дөнгөж энэ өнгөрсөн хагасаа өдөр бид манай эмчнэр, их барих эмэгтэйчүүдийн эмчнэр, хүүхдийн эмчнэр, сувлагч их баригч нар маань зөв амьдрах ухаан төрийн бас байгууллагын одоо асрамжийн 29 хүүхдийг бол очиж одоо цэцэрлэгт нь очиж үзээд ирсэн байгаа. За тэрнээс гадна манай эмнэлгийн одоо төв хэсэгт хэдэн хайрцагнууд байдаг. За хайрцаг байгаа. За тэрэндээ бид нар хүүхдэд зориулсан ном, тоглоом, хувцас гэх зэрэг цуглуулад хаан уул дүүргийн одоо алсагмал цэцэрлэгийн хүүхдүүдэд үзлэг хийх хандив өгөх одоо зорилготойгоор явж байгаа. За тэрнээсээ гадна одоо цусны цус донор болохоор ажилчид маань өөрснөө донор болохоор үйл ажиллагааг бол эх 7 хоногудад бол хийн. За тэгээд үнгүү одоо шинжилгээ эмчийн үйлчлэгээ бид нэр 40 тэрэгцэртэй одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст одоо үнгүү үйлчлэгээ бол үзүүлсэн байгаа. Интернет эмнэлэг цаашдаа ер нь хэр удаан Монгол үйл ажиллагаа явуулах гэсэн зорилгоор Монголд анх эмнэлгээ нээсэн мэгдэг чиглэлээр та хариулт өгч болох уу? Can you answer the question how long Intermed Hospital had a plan to sustain in Mongolia to provide healthcare to Mongolians? Why not? That's our goal. That it would be the setting the standard on evidence-based practices and best practices. Those are practices that are actually researched throughout the world in very renowned institutions and hospitals, and bring that practice here. So we hope to lead
medical field here and the nursing field definitely here in Mongolia. Цаашд бол байнгын оршин тогтохыг бол хүсэж байгаа. За энэ дээрээ ч гэсэн бид нэр тогтолгоонд суурилсан тусламж үйлчилгээг бий болгох тэр үндсэн зорилго бол тааш Монголд анхдагч одоо байгууллага байгаасаа гэж бодож байна. Зөвхөн эмчнэр гэхгүй мөн совлогч нарынхаа одоо шинэ бүтээн байгуулалттай шинэ одоо мэрэгжлийн урсгалыг одоо бий байгуулах тэр байгууллага нь болголтоо гэж одоо ажиллаж байна. За та бүхэн ярилцлага үндсэндээ дуусах төгсөж байна л да. Тэгэхээр нэвтрүүлэгт ярилцахаар үлдсэн сүүлчийн хоорныг танд үлдээ гэж бодож байна. Та ямар зүйл хэлмээр байна вэ? We're almost finishing up with our interview, so the last words are left for you. The last words are left for you. So anything you want to say, please? Thank you very much, first of all, for this opportunity. And I feel truly privileged to work here in Mongolia, also with the group of nurses that I work with. They're amazing. I want to congratulate to all the nurses in the world and happy Nurses Day ahead of time. And I also want to make sure that it's and also our midwives, they do amazing job. So they have been our strength of our hospital has been our nurses. So I wanted to acknowledge them for sure. They have been greatly supportive and they've been very eager to learn to bring the hospital forth to the international level. So I also want to say happy anniversary to our hospital. It's a first. It never comes again. First is always never comes again. So I'm very happy to be a part of this whole process and the whole these events. So we've had many firsts. So I'm very proud and very humbled to be allowed to be here for this time. Thank you. Маш их баярлалаа. За тэгээд Монголд ажиллаж байгаа энэ боломж надад олцсон би үнэхээр их баярлаж үнэхээр хүндэтгэж явдаг. За ерөн төрөнд сувлагч нартаа одоо энэ олон улсын сувлагч нарын баяр болох жоо тохиолдолд баярын мэнд төрүүлээд баярын мэнд төргий. Ганцхан Монголд биш мөн дэлхийн нийтэд байгаа бүх сувлагч нартаа энэхүү баярын одоо мэдчилгээ дэвшүүлье. Мөн их баригч нар маань бас 5 сарын 5-нд их барихын өдөр байгаа. Их баригчтай ч гэсэн мэдчилгээ дэвшүүлээ. Сувлагч их баригч нар манай эмнэлгийн одоо гол цөм байж байгаа. Бид нэрийг хийдэг үндсэн ажлуудыг холмоо сувлагч их баригч маань нугалж идэг ажилтай хүмүүс байдаг. Тийм учраас тухайн хүмүүстээ бид нэр баярын мэндийг төвшүүлье. Мөн одоо хамтран ажиллаж байгаа энэ интермед эмнэлгийн хамт олондоо одоо 1 жилийн айн баярын мэндийг хүргэе. Нэг удаа анхны удаа гэдэг нь анхал ганц л удаа тохиох учраас одоо бүгдэнд нь баярын мэндийг хүргье. Thank you. Thank you. My pleasure. За дараа үзэгчтэй энэ цагт үзэгч та бүхэнтэй за интермед эмнэлгийн сувилгын албаны дарга хойлоор хооныг уулзууллаа. Ярилцсан танд баярлалаа. Амжилт хүсье. Good luck. Thank you. Thank you very much. Thank you very much.